Исламын бүгд найрамдах Иран улс 1979 онд байгуулагдсан 2013 онд сонгогдсон ерөнхийлөгч Хасан Рухани бол өмнөх удирдахчдыг ботход шинчлэл өөрчлөлтийг харьцангуй дэмждэг нэг юм аа. Баруун орнуудтай харьцангуй нээлттэй ханддаг энэ эрхэм олон улсын тавьсан эдийн засгийн хоригийг туслуулахыг зорж байгаа. Олон улсын зүгээс Тегераны цөмийн хөтөлбөрийг хориглож Ираны эсрэг эдийн засгийн хориг арга хэмжээ аваад байгаа юм. Дэлхийд газрын тосны нөөц баялгаараа 4-дүгээрт ордог Иран улс 2012 оноос хойш газрын тосны худалдаанаас ашиг олохоо болж инфляц 40% хүртэл өсөд байгаа юм аа. Исламын шашны сүнэтэй урсгалыг шүтдэг Сауди Араб болон бусад Арабын хойгийн орнууд Иран улсыг ойрхон орондын Сауди Араб, Бахрейн, Имен зэрэг улсуудад шиитийн урсгалын бослогийг дэмдсэн гэж буруутгаж байдаг. Харин бүс нутгийн орнуудын хувьд цөмийн зэсгтээ Тегеран бүс нутаг давуу талтай болохыг гэсэн айцтай байгаа юм аа. Исламын шашны шиитийн урсгалыг шүтдэг Иран улсын иргэдийн ихэнх нь уугуул персчүүд байх бөгөөд Араб иргэд цөөнхийг эзэлдэг. Иран улс Арабын хойгийн зарим орнууд болон Турк улсыг Ирак, Сирд хүчирхийлэл үйлдэж байгаа хэд даврагчдыг санхүүжүүлж байна гэж буруутгаж байгаа. Исламын улс алийн эдгч бүлэглэл нь барууны орнууд болон шиитийн урсгалынх нэг дайсна гэж зарлсан. Түнчлэн Тиграны зүгээс Пакистаны сүнитийн хит аврагчтай тэмцээр байгаа юм аа. Исламын бүгд найрамдах Иран улсын ойрхон орнуудад холбоотой орнуудад Ирак, Сир улсууд болон Ливаны Хизболла хөдөлгөөн багтаж байгаа юм аа. Тиграны зүгээс Израиль улсыг хүлээн зөвшөөрдөггүй бөгөөд Сир болон Лива улсууд нь Израилийн эсрэг түшиж орнууд нь болдгоо.